Англи хэлээр тод чадварлаг ярих нь дэлхийд даяарх сая сая хүний хувьд даван туулах шаардлагатай томоохон сорилт билээ. Энэхүү шалтгааны улмаас Elsa Speaking Speech Analyzer цэс бүтээгдсэн юм. Speech Analyzer нь таны англи хэлний ярианы ур чадвар ямар байгааг наривчилсан дүн шинжилгээ хийж, түүнд үндэслэн сайжруулах зөвлөмж мөн тохирох хичээлүүдийг санал болгодог. Цор ганц AI хэрэгсэл юм. Хэрэглэхэд тун хялбар. Зүгээр л рекорд товчийг дараад дуртай сэдэв болон өгөгдөл ашиглан өөрийнхөө ярих юм. Дүрэм, үгсийн сан, дуудлага, өргөлт буюу өнгө аяс, төгдөрлгүй ярих гэх зэрэг ур чадваруудыг жигд хөгжүүлдэг. Хиймэл оюуны тусламжтайгаар алдааг оншилж, хурдан засахад зориулсан олон төрлийн функц хичээлүүдийг агуулсан байдаг. Мөн түүнчлэн суралцагч нь илтгэл болон ярилцлага гэх зэрэг яриагаа хуулж оруулаад дээрхтэй адилаар оншлон сайжруулахад нэн тустай юм. Олон улсын хэлний шалгалтанд бэлдэж буй сурагчдад хамгийн сайн туслагч болдог бөгөөд англи хэлний сургалтын багш нарт сурагчдынхаа ярианы дадлах хичээлээ Speech Analyzer-т даатгах нь илүү үр дүнтэй гэдэг нь тогтоогдсон юм. Google Calendar, Microsoft Outlook, Zoom зэрэг онлайн төлөвлөлтийн хэрэгслүүдтэй холбогддог. Энэ нь таны дуу хоолойг бусад хүмүүсийн дуу хоолойноос ялган зөвхөн таны яриаг оншилж түүнд тулгуурлан улам сайжрах нөхцөлийг бүрдүүлдэг. Онлайн уулзалт болон танхимын уулзалт зөвлөгөөнд ашиглахад нэн тохиромжтой юм. Англи хэлээр чөлөөтэй ярьж сурах хамгийн дардан зам бол Elsa AI.